байгаа гэж найдаж байна. Би асуулт асуухгүй үг хэлье. Гэхдээ ер нь бол зарим нэгэн улсын онц чухал объектуудыг болов хөгжлийн асуудлыг бас эргэж харах хэрэгтэй. Орон нутгийн өмч шилжүүлэх асуудлаа бас эргэж харах шаардлага хэрэгцээ байгаа маа. Энд харилцаа холбооны зарим харилцааны салбарын зарим нэгэн одоо нийгэмд үйлчлэхээ үзүүлдэг ийм одоо зөвшөөрөл тусгай зөвшөөрөл олгодог ийм хэсгүүдийг бол бас салбар нэгжийг бол хөгжлийн асуудал их буруу байна гэдэг нь бол одоо харагдаад байна. Тэрний юу гэхээр зэрэг ЭМ-ийн өргөлттэй сайт ЭФМ радиогийн төслүүдийг ч одоо ингээд өгчихсөн. Тэгээ тэрийг нэг хүн одоо ингээд хойрлоо сууж идэг. Тэгээ энэс болоод бас нэг аюулгүй байдлын асуудал, тэгээ мэдээллийн тархацын асуудал, тэгээ дуртай хүн наавдаг, тэгээ тэргээр дамжуулж янзэн мэдээлэл тарих хугалт явагддаг ийм асуудлууд байх ийм нөхцөл байдал байгаа юм. Хоёр дахь нь цэвэрлэх байгууламж ариутгах татварх усан хангамжийн асуудал, ариутгах татваргын байгууламжуудыг бас шилжүүлж хөгжлөх нь бас их асуудалтай байгаа юм. Одоо энэ харьгагээд цэвэрлэх байгууламж ус сууг одоо ингээл төв цэвэрлэх байгууламж руу хими хортой бодис оруулаад байна. Тэрнээс болоод энэ умбар бодис нь байхгүй болоод байна. Ашигтай бактериуд нь устаад байна. Цэвэрлэх байгууламж хий ажиллах нөхцөл нь бүрдэхгүй байна. Яг хажууд нь бас ийм байгуулчид одоо яваад байна гэдэг. Ингээд ийм асуудлууд яриад ээ. Тийм учраас одоо эн чинь бас их чухал объект юм байна гэдэг ийм ойлголт байгаа. За дараагийнх нь бол энэ дулаан халаалттай холбоотой асуудал, эрчим хүчний хангамжтай холбоотой асуудал, дулааны цахилгаан станцтай холбоотой асуудлуудыг нэлийн анхаарахгүй болвол гавалтай юм гэхэд хамгийн өндөр үнэтэй дулаан халаалт хэрглэж байгаа. Хамгийн өндөр үнэтэй цахилгаан хэрглэж байгаа. Тэгээ яд гэхээр зэрэг жоохон өвөл болоод ирэхээр зэрэг нөгөөхийн хаага ичдэг. Тэгээд эрчим хүчний яам тэрнийх нь араас хөөцөлтөл гүгээд байдаг. Тэгээд өвөл болцсон ань нөгөөдхийн эрхийн цуцалж болдгоо яач болдгоо ингээд хамгийн өндөр үнэтэй одоо ингээд дулаан халаалт хэрглэдэг ийм рүү орчиж байгаа. Бас энэ одоо засгийн хамгаалалттай газар нутгт төр байж байгаа төрөөс өмнө хийгдсэн харшаан соёлол буюу энэ байгалийн зохицуулалт газар хийгдсэн юмнууд чинь бас ингээд орон нутгийн шилжүүлчихэр иргэдийн хурлаараа оруулаад нөгөөхдгийг нэг чинь хөвчилж ийн гэд тэгээ газар хөдөлтийн зараа ажилтдаг ийм нүд сая аудитын төгөлдөр гарсан. Тэгэхээр ийм чиглэлийн чухал объектуудыг бол бас хамаагүй ингээд хөвчлөх хувь шилжүүлэх энэ асуудлуудыг бол бас эргэж харж яаж улсын онц чухал объектуудынхаа бас нэг жагсаалтууд дээр бас нэг эргэж харах шаардлага хэрэгцээ байна шүү гэдгийг бас таахан хэлж байгаа. Та нөхөн энийг анхаарал даваарай. За баярлалаа.